төрийн зохицуулттай байгаа энэ салбарууд дээр арай нэг жоох өөр бодлого гаргаж ямаар байна. Буцаад 90 онлог орох шахуул юм болж шүү дээ. Энэ чинь өвөлчөнгөл тог тасрал. Эрчим хүчний дутагдaltaа гэдэг бид нар харсаар байгаа л тэгэл өвөлчөнгөл тогийн хязгаарлалт хийсээр байгаа л ингээл таарч л байна л. Нэг цахилгаан станц барих гэхээр бүгдээрээ бүүнөрөө гүйж очиход тэгээ фэйсбүүкийн хитэн постоос хайгаал тэгэл цахилгаан станц ажиллаг зогсоочд. Энэ байдлаас юм хизээ ангижрах вэ? Одоо ингээ хөдөө аж ахуйн салбар харалт өнгөрсөн жил 8.5% уналттай. За одоо энэ жилийн малын хоргодол дээр хитэн чуу гарах юм байна. Махны үнийг чөлөөлөхгүй бол энэ хизээ ч энэ мал аж ахуй тооноос чанар руу ер нь бол шилжихгүй шүү дээ. Махны үнийг ер нь чөлөөлж энэ малчт нь тооны биш чанарын хооноос явдаг болж шаардлагатай хүмүүсээ туслах малчин болооч авдаг энэ тогтолцоорог нь яаж хэзээ яаж орох вэ? Тэгэл яг энэ хэвэр нь хадгалах зорилготой байт юм уу? Яг ингээл асуул гарахаар тийш гүйж очивол зээлэн тэглэнлэгэн үүс барьж гүгээл үгүй энэ юм байж болохгүй шүү дээ юм бол. Нийгмийн даатгалын өмнөөс нь төлнө гээл тэр усууч чи тийм гоохгүй байгаа шүү дээ. Тэр усууч чи чөлөөтэй ажихуугаар ирэхлэмэр байна. Нэг л их баахан харж үзсэн л хүмүүс яваад байдаг. Тэгээ сангуудын үйл ажиллагаан дээр бас ингэдэг юмнууд харлаа л. Тэгээ энэ сангуудын үйл ажиллагааг харахаар ер нь төрийн оролцоо ер нь бүх салбарууд асар өндөр болсон байна. Төсөв их мөнгөтэй байна. Яа ингэ сая ярьж байгаа төр хүн сүдэй аж ахуйн сангийн иргэн төлөлт нь бол 20% тал байсан шүү дээ. Тэгээ сая корпорац бол нэрэн солио явсан. За дөрөвт асуулууд энэ хуулийн хэрэгжилтүүд бол маш хангалтгүй багт.